Зохиолыг бичиж найруулсан Тэ Амгалан. 3 дугаар хэсэг. Ариуна ухаангүй сэхэнд байх хооронд зогийн хөв тавилан дээсэн дөрөөн дээр байлаа. Удалгүй шүүх хурлж болж Эрдэнэтийн мөнгөнд нүдэ таглуулсан шүүгч амаа удуулсан гэрч нар орж ирэн шүүх хурал эхлэв. Зогоо дотроо нэг л зүйлийг сайн мэдэж байлаа. Шүүгч намайг яавч шударгаар шүүхгүй. Эрдэнэтээс овоо хитэн төгрөг авсан байж таараа. Энэ удаа аргалаад дараа давж заалтлаа гэхэд тэр дахиад шүүгч нарт мөнгө өгнө. Тэгэхээр надад ялаа хэдлээд гарч ирэхээс өөр сонголт байхгүй гэж зөвхөрөнгөө баран зогсон. Бурхан минь, та байдаг бол ариунаг минь та харж хандаач гэж хичээнгүйлэн залбирахад шүүгч сүүлийн тогтоолоо танилцуулж дүүнд бусдын бие махбодыг санаатай онц хэрцгийгээр хүнд гэмтэл ужруулсан хэмээн үзэж 7 жилийн ял өгч алах зохих дуугаар тэр ялтан болов. Түүнийг шорон руу ажих бургон машин аль хэдийн бэлэн болжээ. Нас ойролцоо 2 залуутай хамт ажихаар болов. Замд хинэн ч дуугарсангүй. Хараа хоёулаа охинтой болвол үргэлж аз жаргалтай яваарэ гэд Мишель харин хүү байвал Баатар гэж нэрлэе. Чи минь ажлаа сайн хийгээд байх юм бол Мишель Баатар хоёр минь чи бид хоёр дутахгүй ирнэ гэж хэлэх зуур төмөр хаалганы хертнах дугаарын бурган зогсоход зогоож сэрв. Цонхоор харвал өндөр саарл хашаатай энэ тентгүй харуул зогсож байх нь шорон гэлдгэн. Удалгүй 2 бүдүүн хуйг ирээд жолоочтой ярилцаж байгаа нь сонсогдно. Хуйг "За, ямар хэрэгтэй яадаг хулгайч өрөөд ирв?" гэхэд жолооч "Энэ хоёр хүн амны хэрэг. Тэр ганц залуу хүчрхийлэгч юм байсан" гэд янжуур тадангаа ярилцсан. Хуйг "За, хурдан гарцгаа ийшээ гараад зогс. Наранд байх эргчлөө чинь ихтээд үүлийн үрээ идэх гээд ороод ирвүү. Та гурав урд гараад тэр шаргэрл асаж байгаа хаалга руу чиглээд яв." Яваад ортол нүдний шилтэй богцожилсан дужгаар насны ихч "Өөрт байгаа эд зүйлсээ гаргаад тавь. Цаг төрөвч боговч гэх мэт зөөлөвдөө. Ялаа идлээ дуусгаад чинь тоо ёсороо буцаагаад өгнө. Та нар шиг юмнууд насаараа энд байвал таарна гэд намжир хаян "Босоо аваад яваарэ" гэж хуйгт хэлв. Цогоо хүүхэд байхдаа шорон битгий хэл ангийнхаа багшид ч өглүүлж дуулуулад байдаггүй. Үеийнгийн банд нартайгаа гар зөрүүлдэггүй тийм л даруухан хүүхэд байсан. Гэвч хүний хөв тавилан зурсан зургаараа л явдаг аж. Зогоог цааш дагуулan явсаар цаад талаас 2 дахь 110 дахь тоот өрөөнд оруулахаар болов. Зогоо дотроо зөвхөн Эрдэнэтийг л уудна. Хуйг "За, шинэ найз чи ирсэн. Асуудал үүсгээд байцгаав" гэд төмөр хаалга дасгийт л хаагаад явж гав. Өөрөө гэрэлгүй бөгөөд ханан дээр байгаа жижиг цонхоор л баг зэрэг нарт усна. Хэн нэгэн хоолой засан "За, нэр хэн бэ? Яаж яваад ороод ирв?" гэхэд зогоо "Би буруугүй. Хис хэрэгээр гүтгүүлсэн. Тэгээд л ороод ирлээ" гэхэд өрөөнд байсан залуус дасгийт л энийгээд "Чам шиг лалрууд бүгд л би буруугүй. Би юу ч хийгээгүй" гэдгийг. Гэхэд зогоож дуугарахыг хүссэнгүй. Хүйтэн өрөөнд элгээ тэврэн сууна. Цагааг шоронд байх хооронд
Хорлоо эрдэнутаас нууцаар ариунаг эргэж тойрч эмчээс шаардлагатай гэсэн зүйлийг авчиж өгдөг байв. Ариуна ухаангүй хөвтөд саргаруу болж нэг л мэтгэд намрын сэрүү орж навчс салхины аясаар хийсэн. Энэ үед зогоо анхаарснаа бодвол наан цаантайгаа болж шоронгийн талаарх багсаг мэдлэгтэй болсон байв. Түүнтэй цуг өрөөнд байх хоригдлууд хануулан шүүгэн дээр охин эхнэр аав ээж гэх мэт гэр бүлийнхээ зургаан хааж оройбор тэдэнтэйгээ ярилцсан. Хоригдлууд дунд олон ааш араншинтай хүмүүс бий. Засрахгүй гэмт хэрэгтнүүд хийсээр орж ирсэн. Залуу насныхаа омгоор хүний амьд төрсөн. Эд хийж бүтэх насан дээр энэ хар нөхөнд амьдралаа урьж байгааг харахлаар сэтгэл өвдөн. Цагаатай нэг өрөөнд хоригдож байгаа хоригдлууд гэвэл бусдаасаа бие бэлдэр илүү арай өндөр залууг гамбаа гин. Эхнэр нь араар нь давж байхад газар дээр нь эхнэрээ нөө замрагтай нь 30 удаа хутгалж хөнөөсөн. Тэрнээсээ болж сэтгцийн гүн хямралд орж одоо хүртэл эхнэр нь эргэлдээр ирж өөрийг нь шоронгоос сулна гэж идгэж байгаа. Зогоогоос арай насаар дүү өдгөн хөмсгтэй залууг бунцаг гэдэг. Багт нь аав ээж нь өнгөрөөд хоёр өмчин дүүтэйгээ үлдэж амьдрахын эрхэнд хулгайн замраа орж одоо энэ хар нөхөнд сууж байгаа нь энэ. Хамгийн сүүлчийн хүн бол энэ шоронд ялын дээд хэмжээ буюу насаараа хоригдох ял авсан. Өдгөө 66 нас шүргэж эгч зүйл үдсэн бөгөөд хоригдлууд дунд дүүнийг харбаава гэж хожлон дууддаг. Харин жинхэнэ нэрээ тэр огт хэлдэггүй шоронд орохдоо эзэгээс саяасан нэрээ энэ муухай газарт дуудуулахыг үсээгүй юм. Гэвч ямар хэрэгээр яагаад орж ирсний хоригдлууд байдаггүй. Харуул хойгууд ч мэддэггүй нь хачирхалтай. Удахгүй өвөл болох тул мод бэлтгэх ажилд хоригдлуудыг ихээр нь дайжилж байв. Энд загварцаа хүсэл мөрөөдөл итгэл найдвар гэж үгүй. Зөвхөн өнөөдрийн ажлаа нуглаад өгсөн хоолыг нь идээд бүднээрдээ хонж байвал дээдийн заяа гэж бодно. Нэг өдөр цогоо цэвэрлэгээний ажилд хуваарлагдсан бие засах газар цэвэрлэж дуусаад хоригдлууд байрлах коридорын шал угааж байв. Гэтэл дүүнд хаа нэгтээс сөөнг дүү хоолой сонсогдов. Оройн 22 цагт өгөж хоригдлууд амрах цаг болсон байлаа. Өшөө нарийн сонсбол доо давхраас чимээ гарч байгаа нь зогоод мэдэргэдэв. Шалны хувингаа барин гуйгуудын анхааралд өрдөжихгүй хичээн доош буухаар шийдлээ. Чимээг даган явсаар хажууханд нь эрэг шиг болов. Гартаа барьсан хувин шалны модоо алгуурхан газар тавиад ойр тойрноо сайтар ажиглав. Хэсэг амьсгаа дараа зогсоход юуж дуулдсангүй. Дотроо бодан хийл чимээ сонссон болд. За харуулуудад баригдахаас өмнө явах минь гэж удаад хувингаа автал. Чи буруу сонсоогүй гэж их л сөөнг хоолоогоор шадны хонгол дотроос дуугарв. Зогооч тэрхэн зуур сониучсан ай хоёрын дунд газчихв. Хинбэ? Энд хин нэгэн байна уу? Нааша ойрт. Альвэ? Нааша ойрт. Гэж харанхуй хонголоос зогоороо хандан хэлхэн дээр. Харанхуй хэсэг рүү очимааргүй байсан ч ямар нэгэн далдын хүч түүнийг өөрийн ирэхгүй тэнд юу байгааг мэдхийг хүснэ. Нэлээдгүй ойр тулан очиход нүүрэн дундуураа уртахар үстэй. Зарим дод харагдахгүй хүн дүрстэй зүйл амьсгаад нь зогсож байв. Цогооч нүдэндээ ч итгэхгүй балмагтан зогсох зуур өнөөх зүйл.
Чамайг харсан чинь яг л буудуулж өгөх гэж байгаа золбин нохоо шиг харагдаж байна. Харин чи эрсдэн дуйлын сайн гэрэг. Чамайг харах нэ их л зовлон үзэж байгаа нь харагдана. Энэ сүгнүүттэй нэг дор байх ёсгүй хүн байна. Эхнэр чинь тун тааруу байгаа юм байна. Гэгэд цогоо чи яаж мэдж байгаа? Чи яг хин юм бэ? Гэхэд намайг хинч гэж дуудаж болно. Жамдал гэж хэлэхэд чи алцтай байна. Энэ хорвоо дээр юмс бүхэн хэмжээ хязгаартай байдаг. Надад хийж чадах зүйл багч чамд тусвалж магадгүй. Гэхдээ юм бүхэн хариутай мөн үүлийн өртөө байдаг гэдгийг санаарай. Гэтэл заанаас харуул гарч ирэн. Хөөе, чи нана юу хийгээ зогсонд байгаа юм бэ? Бушуухан дээшээ гараад ир гэж харуул тушаав. Цогоо аль болох хурдан юм аваад шадар өгсөд хальт эргэж харахад харанхуй дундаас гэлтгнах цагаан нүдэл төвнийг харан үлдэв. Харуулд 2-3 удаа цохиулаад өрөөндөө орлоо. Гэтэл хар баава ах дүү минь зэвэрлэгээ дууссан бол гордхон өрөөнд орж ирж бай. Заашид биединхийг бодох хэрэгтэй. Уг нь улсын дэсвэс хорих ангид өвлийн хангалт дулаан хувцас ном зохиол гээд хэрэгтэй зүйлүүд ирдэг. Даанч бидэнд хүртээлгүй шарангийн харуул ажилчид дээдодгүй хувааж хомслаад дуустдаг. Тийм учраас наад өмсөж байгаа хувцас гамтай өмсвөл хөхөө өвлийн хөөтөнд чамдал хэрэгтэй. Баавагийн хэлсэн үгийг бодон нэг л мэтгэд цогоо хүйд таасан харанхуй өрөөнд гүнөөрөнд автаж зүүдэндээч болдгоо энэ хар нүхнээс гарав. Нар дулаанаар толгой дээрээс ээж яг л хүүхэд насандаа очсон юм шиг таатай байв. Чи минь тунч их ядарсан байна та. Сэтгэлийн хүчтэй байгаарай. Хин гэдгээ үргэлж санаж яваарай. Гэнтэл бунцаг босоор ухойгоо шалгалт хийж байна. Гэхэд сайхан зүуднээс сальж ядан нүдэ нуухлан дургуухан янзтай босов. Ээлж дараалан шалгалт явсаар 110 дугаар өрөөнд хаалга онгойлгоод за хулгаруудаа хан руу хараад зогс. Хэрэггүй илүү дутуу зүйл байвал бүгдийг нь хураана. Элдв юм нуусан байвал сайнаа үзэхгүй шүү. Ингээд дээрээс доош гудас хүнжилгээд нэгднэгэнгүй шалгаж дуусаад юу ч ололгүй сайныг гарах гэтэл гамбаа. Манай эхнэр ирэх сураг байна уу? Намайг эндээс гаргахаар ирвэл та нар надад хурдан хэлээрэй. Гэхэд харуулууд чимээ алуур чи юугээ тоглоод байна? Яасан? Зодуурын хамт амсмаар байна уу? Гэхэд гамбаа нүдэндээ нулимс зээлэгнүүлэн миний эхнэр амьд намайг эндээс заавал гаргаж авна гэж орилон уйлж тэр хаваар нэг цуурай дуулав. Харуулууд тэр дор нь барьж аваад 2 гарыг нь дараад ээлж дараалан бороходож иглэв. Чиний тэр эхнэр чинь чамд 30 удаа хотголуулж нохоо шиг сийчүүлж өгсөн ойлгов уу? Чи өөрийнхөө гараар алсан. Гэгэд гамбаа нэлен гүйсний эцэст орилгоч зөвхөөгөө болж дууга хураав. Харуулууд зогоо руу харан энэ лалар шиг ингээд хуцаад байх юм бол чээж бас ийм болно шүү. Гэт харбавад хандан энэ хиддээ шоронд ямар байдгийг олигтойгол зааж өгөөрэй доо. Гэж хэлээд хөлсөө арчин дөрөмт хувцаа заасчгаад дуу аялан гараад явцгаав. Цогоо гамбааг дүүшин орон дээр суулгав. Хар баава түүнд дүү минь өнгөрсөндөө амьдарч өнгөрснөөс гарч чадахгүй бол энэ мэд хог шаарууд чамайг
гүнзгий намагт даацаар байх болно гэдгийг сайн ойлго. Та хэд над шиг энд насаараа хадагдах биш. Нэг л өдөр мандах нарыг харж хайртай бүхэнтэйгээ ширээ ториод сууж байх цаг удахгүй ирнэ. Эр хүн ухаалаг, дэвчээртэй тууштай байх юм бол ямар ч хар нүхнээс гарч болдог. Миний дүү өнгөрснөө тэнд нь үлдээгээд сэтгэл санаахаа сайхан зэгцэл. Гэхэд цогоо Баава ахын үгийг сонсоод өөрийн ирэхгүй нулимс туслуулан яг л тэр мөчөөс дүүний зүрхэнд дахин гал ассан юм. Энэ бүх хугацаанд Эрдэнэбат хөрдийн адил шоу цэнгийн алгасахгүй эмс хүүхэнд дадагдан хөөрхий ихнэр охиноо үл хайхарна. Компани нь зарим нэг хөрөнгө оруулагчтай алдаж баггүй алдагдалд орсон байв. Өвөл болж нэг юус ихлэн барилгын ажилч зогсов. Цогоог шоронд орсноос хойш Эрдэнэбатж ажилд явах нэр идлэр шөнийн цэнгэний газараар хисч ёстой л нэг мөнгөтэй хүн шиг баруун салгаагүй засаж ямар ч зүгт хаашаа явж байгаагаа дөрөгт анзаарсангүй. Шоронгийн дарган хувьд дөөнийг сийлэн гэдэг бөгөөд баг залуудаа уйдингийн боргих залуутай дэр нэгтгэн нилээдгүй хэдэн жилийг ардаа үдсэн. Сүүлийн 7 жил төөний нөхөр бор дасралтгүй арх үүж өдөр болгон агсан тавьж эмэгтэй хүний дааж давшгүй их зовлонг дөөнд мэдрүүлсэн. Харин одоо тэр оргидлуудаа өөрийн амсан зовлонгоо мэдрүүлэх гэж янз бүрийн аргаар даржлаан шийдгэж түүнээсээ таашаал авдаг нэгэн болсон. Шоронгийн амьдралд цогоо багбагаар дассаар нэг л мэтгэд жилийн хугацааг ардаа оргисон байв. Ариуна эмнэлгээс гарсан боловч сэтгцийн хувьд өөрчлөлт орж эрэгтэй хүн харахаараа дагжин жижирч Эрдэнэбатыг байна гэд үргэлж хий хардаг болсон. Шаргатанд өдөр хоногоо хилээж багбагаар цогоо гих дурсамж бүдгэрсээр байв. Хорлоо Ариуна гэрхээр жаалжуулах юм зөглүүлээд шархад орохоор шийдэв. Эрдэнэбатын хийсэн үйлийн үр над дээр биш юмаа гэхэд хизээ нэгэн цагт хоёр охины минь тоолгоог зустгал болно гэж бодол дарагдан санааширна. Шархатанд очиход өвчтөн бүрлэх орлог харан яг л намайг эндээс аваад яваач гэх харцаар харах нь туйлын хэцүү. Шар урд үстэй хижээл насны сувлэгч ирэн ямар өвчтөнтэй уулзах гэж байгаа вүлээ гэхэд энд ирээд удаагүй байгаа Ариуна гээд залуухан бүсгүй байгаа гэхэд сувлэгч дагаад яваарэ гэж хэлв. Хоёр давхар руу гарцаараа цонхон талыг жижиг өрөөрөө заав. Хорлоо хэдэн удаа догшоод хаалга онгойлготол Ариуна зааш харан цонхны давцан дээр тавьсан радио чагнан сууж байв. Хорлоо эргэн тойрноо ажиглахад Ариунатай хамт хоёр эмэгтэй цуг байв. Алгуурхан додгош орон хажуу орон дээр суухад сая л Ариуна хэн орж ирэв гэлтэй эргэж харав. Хорлоо түүнийг хараад өөрийн ирэхгүй уйлжв. Хичнээн сайхан цэцэг шиг бүсгүй байлаа та. Гэтэл одоо ингэж байж байх ч гэж дүүний дотор урагдах шиг болов. Ариуна та яах гэж ирэв? Би таныг харахыг хүсэхгүй байна. Эндээс зайл. Гэхэд их чин чамд ном гой амттан бас чамд хэрэг болох зүйл авчирлаа. Дансанд чинь ойр зур хэрэглэх хидгуурын юм хийчихсэн. Гэхэд Ариуна бас л мөнгө нэртэйгэр намайг удалцаж аваад тэр Эрдэнэбатынхаа хажууд аваачаад уйчгаач. Танд ч амар. Нөхрөөсөө хайж хулгайч нохоо шиг над дээр ирэхгүй. Гэхэд хорлоо өвдөгсөгдөн намайг үнэхээр уучлаарай. Үлдсэн амьдралаа их чинь үүлийн лайгаа эдэлж амьдрах болно.
Чи харин хүчтэй байж цогоод ийм байдалтайгаа харуулж болохгүй шүү. Гэж хичээнгүйлэн захив. Хажууд байсан хоёр өвчтөн нь та харин гомдоогоод байна. Энд тасайл. Зайл. Гэд орон дээр үсрэн. Совлогч орж ирэн та одоо явтаа. Өвчтөнгүүдийн сэтгэл зүйн байдал докторгүй болж байна. Та дараа ирдээ. Хорлооч гэрийн зүг сэтгэл шулуудав. Шоронгийн өдрүүд үргэлжилсээр хоригдлоод өглөөнөөс орой хүртэл нэгэн хэвэн ажиллаа хийнэ. Өдрийн хоолны цаг болж хоригдлууд хооллохоор цугларна. Энэ үед зогогийн хажуу талын ширээнд 136 дугаар өрөөний хоригдлууд сууцгаана. Тэд хэлэхдээ энэ шинээр орж ирсэн хоригдол эхнэрээ өгтлүүд болтсон зодоод орж ирсэн гэсэн. Гарахад гимгүй царайтай чи эхнэрээ гих сэтгэлгүй ярах чи юм да. Гэж сонсогдох үс ярьж байв. Мэдээж зогоод энэ бүхнийг сонсох бугласан шархайг нь улам сэтрэх шиг болж суудлаасаа босох гэтэл гараас нь харбаава дадан суулгав. Яах нь чи? Авсан хэдэн жилийн ахад нэмэх нь дэвчээртэй бай. Наа тулгарууч чинь хүн амны хэрэгтнүүд. Насаар хорих ялтай нөхдүүд. Тэдэнд энд ямар байх нь хамаагүй. Үг хаяад байгаа дуранхай залууг хүдэр гэдгийг. Чам шиг шинэ хоригдлуудыг үгээр идэж шатааж байгаад ял нэмүүлэх гэж оролдож байгаа юм. Цогог хэсэг тайвшраад буцаад суу. Гэтэл хүдэр бас өндөлсөж байна уу банд чинь? Хөөе, чамтай юм яриад байна. Гэд цогоо руу хандав. Яаж зодсноо ах нартай хэлэхгүй мө? Сонирхолдож байх чинь. Нүцгэн гараараа юу? Эсвэл төмрөөр зогсон юм уу? Эхнэрээ чинь царай ямар болсон? Аврал ирж гуйсан уу? Гэхэд цогогийн сүүлийн дэвчээр барагдаж аягтай халуун шөлөө барин өдрийн улаан нөөрлөд цацаад гард барьсан сэрээгээ гүрэн дээр нь дулгаад наад өмхий хамаа мэдэрэ лалар минь. Би хүн алж хүн хүчрхийлээгүй чи чам шиг ном шиг дуртай цааш харуулна. Гуравдугаар хэсэг төгсөв. Хэрв танд манай бичлэг таалагдвал манай сүхт subscribe дарахаа битгий мартаарай. Баярлалаа.